Миний хамгийн дуртай бол хамгийн өлсөж байгаад идсэн хоол. За, бууз юм. Хур хоол. Шөлтэй бол. Шөлтэй бол. За, ер нь тэгэл гэртээ бол гэр бүлтэй бол тэгэл ямар ч хоолыг хийж иддэг шүү дээ. Цөө. Шөлтэй бол хийсэн гэж бодлоо. Зоригтой болох юм уу? Одоо ингээл давааны төлөө байралтай нэг л байралтай нүүдэл юм шиг. Хамгийн зоригтой хоол бүх болсон болоо. Бүгд орсон юм болов. Одоо бас сайн хэлж мэдэхгүй байна. Мэдээж маш олон гоё бэлэгнүүд байна. Тэрний дунд одоо хүүхэдтэй болох байсан байх. Тэгэхээр аав болох мэдрэмж. Манай охин төрсөн. Өвөөгөөс бол Нагцаа өвөөгөөс бол нэг далбаа шуудаг авч байсан. Тэр энэ хамгийн гоё бэлэг гэж бас боддог доо. Сэтгэлээр унасан үедээ би гитар тоглож дуу дуулж сэргэдэг. Тэг бэлтгэлээ хийгээл тэгээ хүүхдүүдтэйгээ тоглоол. Тэгж л ер нь л Маш олон төрлийн юмнууд одоо хугацаанд ч гэдэг юм уу. Тэр яг сайн санахгүй байна тэр. Тэгэл өөр юм бодохыг л хичээгээл, өөр юм бодоол тайвшрахыг л хичээдэг та. Ямар үед ямар дуу сонсохоос шалтгаалах байх. Ерөнхийдөө зохиолын дуу сонсох дуртай. Заяагийн зүрхэн домгийг сонс. Тавилан гээд дуугаа. Сэнгэр Авдан гээд хүний дуулсан. За, Буурал аваргын дуу байна. Баянх аваргын дуу. Крашууд байгаа. Крашийнхаа нэрийг хэлбэл. Тэгээ манай эхнэр байгаа. Эхнэрээ карашлаа шүү дээ. Крашлж байсан. Краш уу? Краш байгаа. Крашийнхаа нэрийг зарлавал. Манай найз охин. За, байгаа. Крашийнхаа нэрийг зарлавал. Эхнэрээ крашлаа шүү дээ. Хүсэл татсан хавар болдгоороо боллоо. Хүлээж байсан шувуу эрдгээрээ ирлээ. Хайрын бяцхан төгөөл. За, баярлалаа. Тураг шууд цуцаасан өндөр алтай нуулаан туул загас тууламгүй. Хотол түмнэрэн сайхан наадаарай.